Хүлээн авах, хариу үзүүлэх, тогтоох. Дархлааны систем гэдэг нь хүний биед орших цогц сүлжээ юм. Бидний биеийг эрүүл байлгахын тулд хэзээ ч амар ч чөлөө авалгүйгээр 7 хоногийн 24 цагийн турш тасралтгүйгээр шаргуу ажилласаар байдаг. Тийм ч учраас өнгөрсөн 20 жилийн хугацаанд For Life компани нь хүний дархлааг дэмжих нэмэлт бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэсээр байна. Дэлхий дахинд For Life Transfer Factor-ын бүтээгдэхүүн нь хүн бүрийг өөрийн амьдралаас таашаал авч байхад дархлааг хамгийн сайнаар дэмжиж өндөр чанартай нэмэлт амин дэмийг агуулдаг гэдгийг хэдэн арван жилийн судалгаа баталсаар байна. For Life байгалийн гаралтай түүхий эдийг трансфер фактортай маш ухаалгаар хослуулснаар дархлааны систем өөрийн үүргээ түгхэхгүй гүйцэтгэхэд тусалдаг. Энэ бол дархлааны системийн хувьсгал. Харин та үүний нэг хэсэг болох уу?